Сайн байцгаана уу хүүхдүүд ээ. За, манай өнөөдрийн шидэт харандаа булан эхлэхэд бэлэн боллоо. Энэ дугаар бол энэ хичээлийн шинэ жилийн анхны дугаарт оролцож байгаа хүүхдүүддээ баяр хүргье. За, ингээд Тэгш ухаан сургуулийн нэгдүгээр ангийн, тийм ээ. За, ингээд оролцож байгаа хүүхдүүдэд танилцъя. Эхний хүүхэд нэр хэн билээ? Энхүсэл орж иржээ. Нэгийн хэд ямар бүлгийн? А. Нэгийн А бүлгийн Энхүсэл орж ирсэн байна. Дараагийн хүүхэд? Усан. Усан орж ирж. Дараагийн хүүхэд? Төр манд. Төр мандах орж ирж. Дараагийн хүүхэд? Аура орж ирсэн байна. Дараагийн хүүхэд? Агниста орж ирсэн байна. Дараагийн хүүхэд? Гүн бэлэг. Гүн бэлэг орж иржээ. За, Аури Агниста хоёр бол А-гаар эхэлсэн байна, тийм ээ. Тэгээ та хоёрын нэрний эхний үсгээр 6 эхэллээ. Тийм ээ. За, ингээд хөгжилтэй сайхан зургийг зурна даа хэдүүлээ. А? А үсгээ зураад дугуйг хийчихсэн, тийм ээ. За, одоо энийг хөөрхөн үс хийнэ хэдүүлээ. За, үсийг бол одоо их чамин хийнэ шүү дээ. Энийг жаахан доош татчих. За, болно болно. Тэр толгоогоо их том зурвал уг нь зүгээр юм байгаа шүү. Чинь л том байна. За, цаашаа явах уу? Явъя. За, эмэгтэй хүүхэд зурах уу? Эрэгтэй хүүхэд зурах уу? Эмэгтэй охидууд. За, охидууд зуръя. Оо. Гар нь гараад ирж гин үү? Одоо ингээл нөгөө А үсэг чинь О үсэгтэйг нийлээл хөл гар хоёр нь ороод ирж шít. Одоо яг хүн. За. Энэ юу юм бол? Эмэгтэй хүүхдүүд чинь ингэж үсээ ингэж ургуулдаг шүү. Тэгээд ингэж тайраад ингэж яваад энэ дээр нэг ингэж том орж ирээд Одоо ингээ хийчихлээр эмэгтэй хүүхдийн үс гараад ирж гин үү? За. Тэгээд хөмсгөнө гээд хоёр шулуун зураас. За, манай хүүхдүүд сайхан хичээгээд анхааралтай зураад байгаарай. Эмэгтэй хүүхэд чинь нэг үсээ боодог байх аа. Өө, ингээ бооч. Тэгээ энэ хүүхэд маань яхаа Аа гэд хэлж байгаа. Амаа ангайж байгаа. Дээшээ харсан номон зураас доошоогоо ингэж хэлээд та нар аа гэдэг. Чанга хэл дээ. Ээ, яг энэ хүүхэд шиг. За, хөмсөг ам хоёр нь гараад ирсэн. Хүүхдүүдийнхээ зургийн явцдаа танилцъя. Өө, хөөрхөн зурж байна. Аа, болно болно. Сайхан. Манай нэгдүгээр ангийнхан чинь зураг урлагт бас нэлээ. Цэцэрлэгт бол их зураг зурсан та. Та нар. Тийм байх аа. Өө, энэ аа үсэг хэлж байгаа хүүхэд биш үү? Энэ нүд нь гараад ирж байна. За, нүдэн дотор бас хар нүд байна. Аян шүү дээ. Ингээ гараад ирж байгаа юм. За, хамар нь бол жижиг хийж юу. Ингээл хамар хоёр нүднийх нь дунд л байгаад байна тэр. Энэ хамарных нь угалцыг хийчихнэ ингээд хөрөх хэлбэртэй. Энэ яагаад багш нь ингээд тод ийм зураас татаад өгөхлөөр энэ эмэгтэй хүүхдүүд чинь хөмсөг ихтэй байдаг. Тэгэхээр их гоё тод харагдаж байгаа юм. За, одоо яах вэ? Нөгөө зураасаа давхарлаа явчихна шүү дээ. Энэ юу гарч ирж байна? Палаажных нь Палаажных нь юу гараад ханци гараад ирж байна, тийм ээ. За. За, гар нь гараад ирж байна. Хэдэн хуруутай байдгүй лээ хүүхэд чинь? Нэг хуруу, хоёр хуруу, гурван хуруу, дөрвөн хуруу, таван хуруу. Энд нь А үсэг бариучвал яах вэ? А? А үсэгт ордог. Алим бариулчихъя. Тийм ээ. Алим гэхэд ордог А үсэг гээд ингээд шууд энэ үг тогтоож шít. 1 5 1. За, хүүхдийн хөл доошоо явах тусмаа ийм нарийнхан болно. За, энэ палажин шүү дээ. Та нар өөрсдийнхөөрөө гоё сэтгээд гоё хийчих заа юу. Гутал бол явах вэ? Гурвалжин төрснөөс гараад ирж байгаа. За, ингээд будан та хэдүүлээ. За, би бол яг ийм цоохор палаж хийлээ. Та нар бол яг өөрсдөө энийгээ сонгоод ингээ хийчихээрэй. За, энэ дээр олон олон зураасаас дүрс үүсдэг. Дүрсээс зураг үүсэж байна, тийм ээ. 100 дугуй дүрс гурвалжин А үсэг, О үсэг. Ингээд ер нь баг тоогоор бол тэг гэсэн үг, тийм ээ. Тэгийн тоо. За, ингээд тоо хүлтэр өөрөө зураг байх нь шүү дээ. Үсэг өөрөө зураг байх нь шүү дээ. За, энийг ойлгочихсон хүүхдүүд чинь би одоо цагаан толгойн 35 үсэг хэцүү юм а гэж тэрэггүй шүү дээ, тийм ээ. Өөрсдөө сайхан юу яагаад. За, ингээд хэдүүлээ будангаа дуулаад онцгоон таагаа шүлгээ уншаад ингээ явчих. За юу. За, одоо будна гэдэг чинь одоо бас л за үсийг бол яг вэ. Одоо хүүхдүүд чинь янз янзын үстэй. Багш нь бол одоо нэг ийм үстэй хүүхэд зурлаа. Та нар өөрсдөө сонгоорой заа юу. Ягаан үс байж болно, тийм ээ. Шар үс байж болно. Тэгээ будахдаа биш үү? Ингэж илж ингэж будвал их гоё шүү. Зөөлхөн дараарай заа юу. Наадах чинь зөөлхөн дарахтаа л гарна. Бийрэн фломастер байхгүй юу? За, ингээ будаад ирэхэд ямар гоё тодордог гэж санана. Зураг. Сургуульд орох гоё байна уу? Яасан гоё юм бэ? Цэцэрлэгийг бодвол ямар байна? Гоё. Цэцэрлэгт гоё өдөр унтдаг. Оо тий. Тэрүүгээрээ л ялгаатай. Бусд нь бол гайгүй ш. Та нар бол одоо эрдэм сурж байгаа хүүхдүүд чи одоо их тийм хичээнгүй. Энэ нэг юу яах хэсэг дээр ингээд За, будаг бол гоё шүү дээ. Ингээд гараад байна шүү дээ. За, инк хүслэнгээс эхэлчихье. Инк хүслэн дуутай ирсэн үү, шүлэгтэй ирсэн үү? Оньсого. Оньсого. Ой, та их үе. Бодон бодон бодол төрнө. Санан санан санаа төрнө. Усан дээр мөнгөн аяга. Мэднэ. Эс үсэг шиг тийм юу байдаг. Сар. Баярлалаа, Инк хүслээ. За, бид хоёр инк хүслэнг ямар ч байсан давчлаа. Усан. Усан. Оо, тэгээд цаашаа будаж илүү. А? Муурын зулзага. Шүлэг. Шүлэг. А, шүлэг үү? За, уншиж. Муурын зулзага дандаа нүүрээ угаадаг атлаа ариун цэврийн үзэлгээ адгийн дүн авдаг гэнэ. Яагаад ийм болсныг ярихын хэрэг байна уу да. Хэзээ эрүүшилсээрээ хэрээ арилгаж байлаа да. Оо, гоё. Хөгжилтэй сайхан шүлэг уншсан. Усуундаа баярлалаа. Манай дараагийн хүүхэд төр мандах. Юу ирсэн мэд? Шүлэг. За, шүлгээ сайхан уншиж байгаа. Нэгдүгээр ангийнхан бол одоо шүлэг мүлэг дуу. Гэр бүл. Өвөө минь гэртээ уудам тал, эмээ минь гэртээ цэлмэг тэнгэр, аав минь гэртээ хангар уул, ээж минь гэртээ гэрэлт нар, ах минь гэртээ ургаан мод, эгч минь гэртээ гоёмсог цэцэг, дүү минь гэртээ бүжин туулай, би өөрөө ганган эврэхээ. Муа сайхан шүлэг уншсан төр мандахтаа. Баярлалаа, баяр хүргэе. Өвөө минь гэртээ юу гэсэн бэ? А? Өвөө минь гэртээ уудам тал. Аа яа яа. Би чи одоо уудам тал байх нь шүү дээ. За, сайхан магтаал шүлэг уншлаа шүү. Нүдийг нь сайхан тодруулна. Багшийгаа харж байгаарай. Ямар өнгөөр яаж хийх вэ гэж. Аавраа юу тийрсэн? Цагаан. Дуутай юу. За сайхан дуу бол. Асаж натаг үсгэ аймагаас элбэн байгаа биш их гүнээ нэгтгсэн эжен Чингис хаан минь ухаан тэдэггүй өчигхэн би чин уучин танд уулзаж үзлээ. Орой зарличин унаж үзлээ. Анангийн усан шумарч үзлээ. Есөн үлдэхдээ чин үг хайслаа. Ерөөсөө би чин дэлдгүйсэлээ дэлдгүйсэлээ. Номсон Номсон. За сайхан дуу дууллаа даа. Ааврыда баярлалаа. За ингээ сайхан хичээгээд байгаарай за юу. Багш нэг юм нэмсэн энэ дээр. А үсэг гэсэн. Том А, жижиг А-тай ингээд. Тэгээ энэ хүүхэд А гэж байгаа. Одоо энэ дээр нөгөө Болтоёос ягаан хэл биш үү? Шүдэн байж тий. Өө ингэж хэлвэл А гэдэг чинь. За Агнеста юу тэр үү? Шүлэг. За шүлэг уншиж. Өдөр цагаар өсөж байна би. Өөрөө мэдэхгүй ч өсөж байна би. Өсөж байна би. Сургуульд явахдаа ч өсөж байна би. Шилэн сонгоор чирсэж байхдаа ч өсөж байна би. Шинэ кино үзэн суухдаа ч өсөж байна би. Харанхуйд гэрэлтэй айланд ч адилхан өсөж байна би. Сав суулга угааж байхдаа ч сайхан ном уншин суухдаа ч өсөж байна би. Ястай гоё шүлэг. Бас хүүхэд яадаг билээ? Унтаж байхдаа ч Өснө. өсөж байдаг байхгүй юу? За баярлалаа Агнеста. Гүн билэг юутай ирсэн? Онцог. А? Онцог. За, Их гэрт бага гэр, бага гэрт балчир хүүх тэр вэ? Их гэрт бага гэр, бага гэрт балчир гэр. Тэр юу вэ? Тэ. Хөөе. Нэг ийм дугуй юм дунд бас нэг юм. Тэрний дунд бас нэг юм байх нэ. Нүд. Биш. Ээ. Хөөе, туслаарай. Би бууж өгөх гээд байна. А их гэрт юу гэнэ? Бага гэр, бага гэрт балчир хүүхэд. Ам. Биш. Хэл. Биш. Шүү. Ай ай ай. За явчлаа шүү. Яах вэ? Туслах хүүхэд байна уу? Багшдаа. За бууж өглөө. Өндөг. Өө өндөг чинь нөгөө халистай. Тэгээд дотроо цагаантай, дотроо шартай. Сайхан онцгой хэлсэн хүн би хэл хэлэхтэй баярлалаа. За ингээд багш нь зурж байгаа зургийг нь ээ сайхан сайхан. Хүүхэд бүр гоё гоё зургууд зурсан байна. За ингээд эхний хүүхэд Би Тэгших ухаан сургуулийн авьяаслаг сурагч нэгдүгээр ангийн нэгийн А-гийн Энхүслэнгээс зургаан үзүүлье. За Энхүслэн энийг урдаа ингэ барьчих. Зургаа. Байж байгаа. А? Байж байгаа. Байж байгаа. А тэгвэл усан үг дуудчих уу? За тэгье. Усан арай л болоогүй нас. Оо болно. За байж тэгээ барьж байгаа за яа. Тэгш ухаан сургуулийн нэгдүгээр ангийн авьяаслаг зураач Усууныхаа зургийг үзье. За дуусаагүй ч. За тогтоогод барь, тогтоогод барь. Тэгээ бариа байж. За тэгээ. Тэр камер руу барь. За энэ хүүхдийн зураг бол их гоё. Ерөөсөө тэр А үсгээ ингээ оруулаад хөдийн сайхан өөрийнхөөрөө хийгээд гараан бариад одоо А үсэг гэдэг юм амнаас нь гарч байгааг бичин тийм ээ. Сайхан зураг зурсан Усуудаан амжилт хүсье. Дараагийн авьяаслаг зураач Тэгш ухаан сургуулийн нэгдүгээр ангийн сурлаг онц сурлагтан Энхүслэнгийн зургийг үзье. За гоё. Үүртэй нартай болгоод ингээ хөгжилтэй. Нэгдүгээр ангидаа нөгөө 35 үсгээ сайн сурчихсан хүүхэд инээгээд явж байгаа тийм ээ. Аа гэд хашгирч шít. Сайхан зураг зурсан Энхүслэнд улам их амжилт хүсье. Дараагийн баярлалаа. Дараагийн хүүхэд. Тэгш ухаан сургуулийн 1-р ангийн сурагч Төр мандахынхаа зургийг үзье. За, тэр мандахынх бас гаяа өөрийнхөө төрхөөр ийм өөр охиныг их гоё хөгжилтэй зурсан, сайхан зураг зурсан тэр мандахтаа улам их амжилт хүсье. Дараагийн авьяаслаг зураач Тэгш ухаан сургуулийн 1-р ангийн одоо онд сурч байгаа Аура. Аурагийн зураг бас гоё байгаа. What the fuck? Жаахан дээш өргөдөө. Тэр зурсан хүүхэд нь аа гэдэг жээ. За, сайхан зураг зурсан. Ийм сайхан авьяаслаг хүүхэд байна. Сайхан зураг зурсан Ауридаа улам их амжилт хүсье. Мундаг сурна шүү. За. Дараагийн авьяаслаг зураач Агниста. Аа. Агнистагийн төрх бол ерөөсөө яг өөдөөс ингэ ирж байгаа юм шиг тэр. Өөрөө зохиогоо тэр цаана дүүгээ зурчихсан байна. Дүү нь бэлтгэл ангийнх тийм ээ. Цэцэрлэгт байгаа юм шиг байна. За, ийм сайхан зураг зурсан Агнистадаа улам их амжилт хүсье. Дараагийн авьяаслаг зураач Тэгш ухаан сургуулийн 3 дугаар ангийн Гүнбилэг ахынхаа зургийг үзнэ. За, бас сайхан. Гүнбилэг бол ийм гоё тод томруу их гоё дүрсэлж байгаа юм. Тэгээ аа гээд Гүнбилэг бол аав ээжтэйгээ зөндөө юм үзсэн тийм ээ. Үлгэр жишээ ийм сайхан сурагч байгаа. Гүнбилэгтээ амжилт хүсье. За, ингээд багш нь яадаг билээ? Бэлгээ гардуулна. Өчигдөрхөн үйлдвэрээс гарч ирсэн солонго гэдэг сайхан бүтээгдэхүүнийг үндэсний үйлдвэрлэгч ах эгч нар нь явуулсан. Мөн цаа талд нь одоо нөгөө пазл гэдэг тоглоом байлаа. Дөрвөн янзаар эвлүүлнэ. За, энийг хичээнгүй сайхан эвлүүлээрэй. Аура, микрофонд битгий хүрээрэй. За, одоо ингээ багш нь What the hell? 3 3-аар нь бэлгийг аваад сайхан гардуулж өгнө дөө. За, сайхан зурдаг хүүхдүүд байна. За, танай зургийн багш Энхбаяр багш нь ирсэн хүүхдүүдэд бэлдээ түрээд ирсэн тийм ээ. Энхбаяр багшид нь бас баяр хүргье. За, энэ их гоё шүү. Наад чинь ямар үлгэр билээ? Луцын дагинтай л юм шиг байна. За. Амжилт хүсье. Амжилт хүсье. За. Наад чинь шүдэнд хоргүй. Цэцэг нүүрж эхэлж чинь. Чи нэр Paw Patrol. Шүдэнд гайгүй. Өө, эргэлэг нэ. Авра. Оо. Төр мандахтаа амжилт хүсье. Ай. Суперман юм уу юу юм? Тийм ээ. Яг чамд тохирсон юм. За, та хоёрт бол энэ сайхан үлгэрийн баатар. Наад чинь дөрвөн пазлтай юм байна лээ шүү. За, ингээд Тэгш ухаан сургуулийн авьяаслаг сурагчид оролцлоо. Мөн зургийн багш манай Энхбаяр багш маань ирсэн. Танд амжилт хүсье. Өнөөдрийн хичээлд оролцсон хүүхдүүддээ баярлалаа. Баяртай. Баяртай.